Миний нэр нь Хонго. 40-р хичээл эхэлж байна. Энэ хичээлээр хэдүүлээ юу сурах вэ гэхээр за энэ дээр би жишээ авбал илүү ойлгомжтой болоо гэж бодоод Монгол өгүүлбэр жишээг авсан. За хурал хизээ дуусгахыг мэдэхгүй байна. Мэрэ хаашаа явсныг мэдхүү. Бид нар хизээ авахсныг санаж байна уу? Гэх мэтлэн өгүүлбэр дотор асуулт орч байгаа өгүүлбэрийг хэрхэн хэлэх сурнаа. Дараа нь өнөө орой тулгаа ярих хэсгийг мэдэхгүй байна. Энэ яриа үнэн хутлааг нь мэдэхгүй байна. Ачаа оцсон хэсгийг шалгаарай. За энэ дээр бас өгүүлбэр дотоод ингээ эргэлдэж байгаа асуултаас за тулгаа өнөө орой ирэх үгүй юу гэдгийг мэдэхгүй байна, тэ? За энэ яриа үнээс хийг нь мэдэхгүй байна. Ачаа оцсон хэсгийг шалгаарай гэх мэтлэн юм эргэлзээтэй бас өгүүлбэрийг хэрхэлхийг сурна. Дараа нь размер нь таарах хэсгийг өмсөөд үзээрэй. Дахин сайн бодож үзье. Ямар нэгэн зүйлийг хийж үзье, оролдож үзье гэдгийг бас юу гэж хэлэх вэ гэдгийг сурцгаана. И тэнэг нэрэс нэр үг хэрхэн үсэх сурцгаана. Энд дэр нэг гэгчтэй нэр үг шүү. И тэнэг нэрэс нэр үг сурахыг сурнаа. Хэрхэн энэ одоо хуурхайг. За энгийн хэлбэр, энгийн хэлбэр хэр мэж чаа те үйл үгийн, тэнэг нэрийн, нэр үгийн энгийн хэлбэр дээр нь ка нөхцөл залхангууд одоо нөө өгүүлбэр доторт асуулт мань орж ирч байгаа байхгүй юу? За ка гэва Ицу варука вакаримасэн. Хурал хизээ дуусхыг мэдхгүй. Хурал хизээ дуусхыг мэдхгүй. Мирасан доке итака ширимасэн. Мира хаши явсныг мэдхгүй. Ваташита чига хажимэдэ атанава ицука обойхтэ ямаска. За бид нэр анх уулцсныг хизээ анх хизээ уулцснаа санаж байна уу те? За яг махчлах юм бол ваташита чига бид нэр хажимэдэ анх Атанова уулзсан нь Ицука хизээвэ обойта ямаска санаж байна уу? Эндигээр амархан байгаа ч одоо өгүүлбэр дотроо ямар нэгэн асуулттай тий асуулт агуулсан тийм өгүүлбэрийг хэлээ гэх юм бол ингээл хэлбэр дээрээ ка нүцэл авчна. Хизээ уулзсны, хизээ ирэхийг тий эсвэл хаана одоо очихыг гэх мэтлэн тэрн дээрээ ка нүцэл авчих юм байна. За дараа нь яг саяны одоо хэлбэр дээрээ энгийн хэлбэр дээрээ ка нүцэл аваад дока гэж залгачна. Тэгэх юм бол за үнэн худал эсхийг, ирэх үгүүг, чадах үгүүг, явах эсхийг гэх мэтлэн юм утга үсэдэг. За жишээг харъя. Комбан торугасан курука дока вакаримасэн. Өнөөрө тулгаа ирэх үгүүг мэдхгүй, ирэх эсхийг мэдхгүй гэж болно. Соно ханаш юва хонтоко дока вакаримасэн. За энэ яриа үнэн эсхийг мэдхгүй. Немоцууга цуйтака дока ташкамете кудасай. За ачаа хүрсэн эсхийг шалгаарай. Гих мэтлэн одоо нөө нэг эргэлдэж байгаа тийм утга агуулгыг ингээ оруулаад ирэх юм нөгөөлбөрт. За дараагийн хэлбэр нь болохоор ямар нэгэн зүйлийг оролдож үзэх, туршиж үзэх тийм үү? Тэ за энэ нь үйл үгийн тэ хэлбэрийн араас нэрүү гэсэн үгийг авчна. Тэнгүүд ингэж үзэх, тэгэж оролдох гэсэн цаад утга нь болчихоо. За сай зүгээ авунако доко китэмите кудасай. За сай зэн тэ. Сай зэн таарах үгийг, таарах хэсгийг өмсөж үзээрэй. Монгол хэлнээр ч гэсэн тэгэж ярьдаг тэ. За энийг өмсөж үзмээр ээ. Энийг өмсөж үзэж болох уу? Эсвэл тэрийг хийж үзье, дуурж үзье, тэ? Явж үзье гэх мэтлэн ингэж үзье, тэгэж үзье гэдгийг үйл үгийн тэлбэрийн араас мөрөөг авчиж байна. За мочидо кангайтемамас. Дахиад нэг удаа бодож үзнэ. Мочидо кангайтемамас. Америка итэмитайдис. Америк лөө явж үзмээр байна. Америка итэмитайдис. Америк лөө явж үзмээр байна. За одоо хамгийн сүүлийнх нь юу вэ гэхээр и тэмдэг нэрээс нэр үг үсгэх. За ийг нь хасаад саа залгачихаа. Тэнгүүт нэр үг болчихоо. Жишээ нь за энэ хаяа гэдэг үү те хаяа гэдгийн ханд энэ хаяа минь одоо нэг хурдан удаан гэдгийн хаяа а нөгөө нэг хаяагийн ханд нь болохоор эрт орой гэдгийн хаяа шүү. За тэгвэл энэ хурдан удааны хаяа минь хаяаса болчин те ийг хасаасаа авчижин тэгэнгүүт энэ нь хаяаса гэхээр хурд гэдэг үг юм одоо яаж байгаа хурд гэсэн утгатай болчих жоохгүй хаяа гэхээр хурдан удааны хурдан болчихин те Хаяйса гэхээр хурд хүчний хурд болж байна. Дараа нь такай өндөр намын өндөр нь те такаса гэхээр өндрийн хэмжээ болж байна. Өндрийн хэмжээ. За жишээ харъя. Ваташи ино самиша самиши сао к
хэмээ ва каранай дишөө. За миний өөр үнэ чинь ойлгохгүй штэ гэдэг одоо үг. За кинон дээр өнцгөл гарчих тий. Самиши гэдэг уйтгартлаа. Уйтгартай байна, гонхтай байна гэдэг и төсгөлтэй тэмдэгнэр хаз. За энэ ийгэ хасаад саа залангууд самиши са болчихжээ. Самиши са. Энэ нь уйтгар гонайлал. Уйтгар гонайг миний уйтгар өмнөг миний аад жаргал гэх мэтлэн тэм хийсэр ойлголтой гарч ирж байна тий. За дараагийнх нь пужи санно такасава. Санзен нан ой хідэн тоглоо ачсан бэ. За 3776 шүү. Тэгэхээр санзен нанахико нанажу раку метро дэс. За пужи сангийн өндөр нь 3776 метр юм а. Ийм бол чинь. За тэгэхээр юу сурсан бэ гэхээр за одоо дөрмөөс ойлгосон бол эдгээр өгүүлбэрийг япон хэл рүү хөрвүүлээд үзээрэй. Найдсаа юу өгүүлдээр вэ гэж их бодлоо. Маргааш явах хэсгийг мэдэхгүй байна. Хийж өвзүүл чадах хэсгээ мэднэ шүү дээ. Энэ бассейны урт нь 20 метр, өндөр нь 6 метр. За. Ойлгомжтой зүйлээ комментд дээр асуугаарай. Баярлалаа.